Hey yo, hello guys. Яа. За, өнөөдөр яг гэхээр нөгөө нэг шинээр гарсан seed буюу Ember Lily. Энийг хэдүүлээ туршиж үзнэ. Энийг саяхан юунд гарсан бахаар би шууд авлаа бүр. Тэгээд ямар юм вэ? Ямар цэцэг цэцэг л байсан л даа. Тэгээд ямар юм байд юм бол гэж бодоод одоо ургуулах гээд авч тарих гээд үзье. За, авцсандаа аймар хацтай. За, миний юмнууд чи явах вэ? Би нэг бүгдийг нь алтуулгая гэж байгаа. Тэгээд чадаагүй, тэгээд орхичихсон. За, энэ ч яах вэ, тэгээд зүгээр байж лээ. Тэгээ миний карт ер нь бол нэг солиг өөр юм болоогүй дээ. Тэгээд их хальт хальт юм болсоор гол болцсон. За, одоо хэдүүлээ. Нэг том зай тэгэхгүй бол жижиг ургач магадгүй. Тэгэхээр том ургах юм бол миний жижиг ургах бол яах болсон мэдэхгүй надад. Аймар хэцүү байгаад байна. За, энэ тэрийн зайг нь сонгож эхлүүлээд өгөх хэрэгтэй. Энийг ийшээ тавь. За, одоо энэ хавь тавь шүү дээ. Энэ paper-ыг давхар ургуулчихвал те би нэг glitch гэж ургуулах гэдэг байхгүй. Тэгээ том болгоо том болно гээд тэг glitch шиг л хийгээд мөн мэлэн glitch шиг адилхан. Тэгээ давхар paper-ыг ургуулчвал бас яадаг юм бол гэж бас бодлоо. За, энэ хэрэгтэй. Энэ хэрэгтэй. Тэгээд миний ингээ мастер дөрөв мөртлөө бусдууд нь бараг байхгүй. Тэр advance нэг эсвэл бүр godly ч байхгүй. Эсвэл мастер нь бүр дөрөв. Сонин байгаа. Бусдууд нь аймар их нөгөөд нь байдаг гэсэн чинь мастер нь олдохгүй чинь надад зур мастер нь хог нэгээрээ байж байдаг. За, тэр яг нэг мастер одоо энэ шинэ гарсан юм зориулахаас золиослохоос л одоо тэгээд. За, эдрийг аваад за яаж авах вэ хөдгөө. Сүүлдээ бүр гацаад ах юм аа нэрээ. Аймар хүмүүс ичээс сервертээ ороод боо болох нэр. За, эдрийг аваад за. За, чаан тавих. За, зин тавихад болчихноо болчихно. За, тэгээ шууд bicycle 1 2 3-ыг тавиад за 4-ийг тавиад за энийг энэс нэгийг тавиад тэгээд мастераас нэгийг тавиад тэгээд дахиад bicycle нэгийг тавьчих. Юуны магадгүй цомор гэж магадгүй. За, одоо шууд ингээ гараад за нэг glitch эхлээд гараад тэгээд 30-аас 10 1 цаг болсон байх хэрэгтэй. За, тэгээд 20 minutes later. За, тэгээд ороод ирлээ. Одоо болох ёстой. Тэр яриагаа яаж яагаад болчлоо. За, хэр ургасан бол доо гэсэн чинь үү. За, арайс жоон жижиг ч юм уу. Миний том ургасан байд юм болов уу мэдэхгүй. Миний аймар жижиг харагдаад жоох шиг санагдаад байх юм. За, ямар ч ийм л нэг цэцэг ургамал байдгийн байж дээ. Одоо энэ чи баахан mutation оруулаад. Өө, дээрээс ингэж харагдав юм. Одоо баахан mutation оруулаад зархаад одоо. Үн хүрэх лээ дээ. Би энэ таалагс ер нь бол нэг явдаггүй шүү дээ. Энд явах юм болов уу да мэдэхгүй. Sunflower авах юм. За, энэ нэг дээшээ гараад очив байна. Цэцгэн дээр нь. За, юу тавьж юм блэ? За, энийг тавьчих зэ. Нэг тавиад доор тавиад за хүрэх нь үзье. Өө, хүрдгүй. Аа. Яг уу. Дээр нь гараа үзчихмээр юм цэцгнийхээ. Энэ хавирчдаг гарна гэж худлаа л та. Өө, за зү. Цас мас ороодголоо. За, би чи нэг seed шалгаа seed шалгаат. Йоо. Тэгэхээр гараад ирсэн байх юм билүү те. За байхгүй миний байхгүй. Аа, энэ автыг дээр нэг хоёр шинэ юм нэмэгдсэн байсан те. За, рекал за нэг гэр шалгаат. Нүндөөний юмс гоёхгүй юм гараад ирчих юм байна. За, энэ юм алгадуу. Энэ миний ав. За, энийг авчи дүү. За, чи дээр нь гараад үзчихмээр ах юм аа. За, би надад нэр юу өгсөн? Pink Lily билүү? Тэрийг би нэр ямаргасан дахиад яаж гарах вэ энэ дэшээ? Ямар ч ургаад авахаар бол болчихож. Аваа шууд авахаар байна. Гэтэ яг одоо нэг ав зарж үзэхгүй. Дараа нэг бүр бүхэлд нэ garden аймар болгож байна. Үүшээ гарчлаа шин. Оо, гараад үзчихсэн шүү. Үзчихсэн шүү. Дараа нь бүр garden бүр аймар болгоцоод бүр нэг бүрчлэн зарьяа бүгдийг бүр. Тэгэл штэ. Тэр бүм бол. За, миний амьтангууд ч автай. Дээр нь бол ер нь бол бас ийм л. Ийм л ер нь бол шинэ seed, шинэ ургамал гараад ирсэн юм ээ л да. Тэгээ цэцэгний төрөлд л орно л доо угаасаа. Ийм цэцэг гэхгүй бол одоо тэгээд өөр хаашаа ирсэн ч байх вэ те. Нэг blood banana гэдэг шиг тэгээ нэг дэлбэрэлцэн юм шиг. За энэ минь ч одоо над дээр болоогүй байгаа. Тэр нэг orange tulip нь pollinate болохгүй байгаа юм. За энийг авъя. Trade хийж trade хий. За чи авчи дөө. Тэгээ нэг сайхан хойноогоо farm дна бүр. За нэг задлаа. Оо, бүр л дахилаа гэнэ. За энэ хэсэг нэг mythic аймар гоё seed унаас шинэ хэдлэний тариад үзчихсэн. За шинэ юмаа туршиж үзээл явж ин да нэр. За тэгэхээр ургах бол та шууд услаач. Услаа шүү дээ. Юм юу л вэ? За энэ бол иймэрхүү л нэг том ургамал юм байна. За тэгэл иймэрхүү юмнууд байгаа юм байна да. За өөр ч явах вэ? Тэр цэцгийг ургуулад үзчихлээ. Тэр нэг зарч нийт. Сая. За энэнээс юу? Оо, баг egg ороод ирлээ. Dragonfly drone ч аймар да. За энийг авах уу? За авч. Ийм хөндөг мөндөг гараад л аваал. За энийг ийш тавиад энийг ийш тавьчих. За тэгээд өөр яах вэ? Юмнуудаж болгочлоо. За guys, тэгээ энэ удаагийн бичлэг энэ хүрээд дуусаж байна. За тэгээд үзсэн бүх хүмүүстээ баярлалаа. Гарахдаа like болон subscribe дараад гараарай. За тэгээд дараа дараагийн бичлэгээр уулзлаа. Түр bye. За тэгээд bye.